хүн техниктэй байлаач. Урд хүчмүүдээс төлөвсөн үр дүндээ хүрэхгүй байна уу? Та илүү их ашиг олох боломж алдаад байгаа юм шиг ч тээ. Тэгвэл энэ 2-3 жилийн нас жилттэй олон техник худалдан авахын оронд энэ хугацаанд 2 дахин 100 техникээр 2 жилд 10-20% ахиу бүтээл ашиг орлого олох төрөсийн үйлчлэгийг санал болгож байна. Ажиллаж хөнгөвчлөөд ашигч илүү олон гэхээр нэг сумаар олон туулаа болох боломж байна. Таны хэмнэлсэн цаг мөч бүхэн өнгөөр хэмжигдэнэ. Илүү бүтээл ахиу ашиг олох боломжийг төрөсөлгүй цаг хугацаа алдаж дуусшгүй асуудлууд бүтэн авах. Part of the world, Mongolia.